би очихгүй ийм жижигхэн бацаан барилга хөтөл төөпэй гэж үг мэдэхгүй үнтэ ярихгүй гэсэн чинь нөгөөдгөө хүлээж авахгүй боогоод тэгэхээр бол хамгийн энгийн жишээ л энэ. Тэгэхээр бид нар бол таны энэ явуулж байгаа бас энэ гол ус нуураа хамгаалын тэр гал үндэстэн танаа тэр бүх холбоодын тэр бүлхмүүд бүгд нэгдээд энийг нэг юм хичээлийн цэцэрлэгийн насны хүүхдүүдэд нэг юм байвал яг гэдэг юм бас боловсруулж гаргаж болох юм байна. Бол байх аа. Тэ. Одоо жишээ нь улаан өнгийн машин очих хүүхэд гэж ирсэн. Гэвэл ийм тэнэг хүүхэд явж шүү дээ. Ээж аав нар нөхчөөд орой шорон талгойг нь шорон суулгаж суулгаж орой таас авчихсан. Тэгэхэд монголчууд чинь яадаг л шагаа нисдэг гинж ингээл шүүрэхэд хурдан сайжирдаг. Тийм актер хүүхдийн хүмүүжлтэй холбоотой. Тэгээ зүвч зүг чэжлүүлдэг хүүхдүүдэд. Тэгэхэд манай одоо таван цэцэрлэгээр орох таван цэцэрлэгийн бүх хүүхдүүд нэг шилгүй шүү. Болж өвлжөр хөөрхөндөө бовор зүг дуртай да. Өвөл болохоор дордог да. Өвсөн дугуй шаргадаг гэсэн чи аавна. Энэ ямар хөөрхий миний хүү юм сурж ял гэдэг. Тэгэхээр энэ лүгээ бас танаа холбоод юу яадаг бол бас энэ хамгийн гол зүйлийг би тэр монгол хүн бүтэж байгаа нэг оюун ухааны бүрэлдэхүүн тогтох тэр үйл явцыг л бас бодоод байгаа юм л да. Тий. Яг уу юмыг одоо жоох эргүүлж байрнд тавих тухайд за цаашгүй яригдана л да энэ тэр. Аа. Нэгэнт буруу зав байха явцсан тийм ээ. Буцаагаад нэг байрнд дэр навьж тавих тухай яригдах их хүндрэлтэй. Ер нь уг нь бол уурчлаад хардаг байсан монголчууд аа ч тэрийг итерхий их алдчихсан. Гэхдээ одоо алаглаад өнгөрөх эрх байхгүй бид нарт засч л таарч байгаа. Тэгэхээр хүүхдүүдийн хүмүүжил дээр бол уг нь нүүлштийн өв соёл байхад бол ямар ч асуудал байсан юм л да. Аа. Байхгүй. Тэр дотор угаасан тэр бүхэлдээ өв соёл дотор бол Монгол хэрэгт тэр дотор чинь тэр зөв мэдрэмж тийм ээ. Тэр өөртөө итгэл юмыг сэтгэлээрээ удирдах чадвар бүх юм дээр тоолоносох болоод байсан. Өөрөөр хэлбэл түрүү нэг шагнаад хоёрч шүү дээ. Шагаа гэхдээ энгийн бич гэсэн заримд ойлгодог бас сүлээд бүр тийм манай хян бүлхэм ихэн хүрээд ирэхээр очиж тоолох тэрийг бас нээр нь тиймэр гэж олж авчих шиг тийм ээ. Яг дотоод ойлгож яасан мэдээ. Шагааг орхихдаа л хүүхэд анхаарлаа төвлөрүүлэх чадвар байхгүй. Өөртөө итгэх итгэл хоёр. За яадаг бол гэж бодсон дадхан сүү хүүхдийн шагаа бол дөрөнгөрөх бохгүй. Хүний хүүхд яхад. Тэгэхээр тэрийг багаас нь буюу яг тэр оюун санааныхын төлөвшлийнх нь үед суулгаад дөрөнгөрөх хаях тийм ээ. Долоон шагаа нэслэх, бүх цэг нэслэх. Тэгээд тэр үний андарга ингээд хурдыг авах тийм ээ мэдрэмж. Энэ рүүгээ харлаг ажиллана шүү дээ. Тэр чинь сурсан хөвч чинь тийм. Ийм мэдрэмжүүдийг тэр дотор хамгийн чухал зүйн сонгийн юм. Тэр нөгөө оюунаар удирдах юм сууж байгаа байхгүй. Өөрөөр хэлбэл төвлөрөлд анхаарлаа төвлөрүүлсэн хөөхд дөрөнгөрөх буулгая гэж бодоод итгээл болох, яг л болох гэх юм. Тэ. Ийм агуу юмгээ суулгаж явах шүү дээ. Тэрийг л манай хэмлэх хүмүүс тоглож яхад ийм юм шүү дээ гэж хэлэхэд би сая нэр ин тим шүү дээ гэж. Энийгээ дотоод мэдчих. Тэгэхээр энэ нүүдэлчдийн өв соёлын үед тэр амьдралын үед бол энэ асуудал байгаа юм л да. Тэгээ бид тэр хот суурийн амьдрал руу бол хэтэрхий шунаг бусдыг дагаад айхтар орлоо. Орхо орхотой бол бүр их гажуудаад хүн амынх нь 3-1 нэрэд тэг газараа төвлөрөөд утаа пай ерөөсө болж үтж байгаа мөч явахгүй болоод аймаар хүнд байдалд орж байна шүү дээ. Тийм. Гэтэл бол энийг залруулахад бол одоо зам нь бол татгалзахсан байна. Нэг төгрөлт. Боломжтой байсгүй. Ядаж гэртээ нэг ор сондол хоёр хэрэггүй. Огт хэрэггүй зүг шүү дээ. Айлт. Илүү зүйл хоёр. Даад сэтгэлгээнд нь сууж одоо соолоход төвхөнтэй байж магадгүй. Ямар ч хэрэггүй зүйл ор сондол хоёр бол айлт юм. Ядаж тэрнээс эхэлж болох юм зүгээр. Боломжтой. Тэгтээ бол нэг хэсэг нь яг хөө тэгээ нэг хэсэг нь гэдэжлэн үз тийм. А таны хэлдэг тэр сургалтанд оруулах хөтөлбөрүүдийг их өөрчлөх. Хүүхдэд, цэцэрлэгийн хүүхдэд тийм ээ, сургуулийн хүүхдэд өөх юм өөрчлөх. Тэгтээ эн чинь энэ юу маань засаг маань байж явах үед бол хийхгүй л дээ. Тийм ээ. Тэгэхээр энэ чинь нэг бүтээн өөрчлөлийн тухай юм байгаа биз? Энэ чинь дандаа 30,000 долларын орон дээр унтдаг хүмүүс явж байна. Тэгж авах. Хоёр хон гудсан дээр унтах 30,000 долларын мебель аваад унтахад нойр ижил хүрнэ шүү дээ. Ижил хүрнэ. Тэр үлгээл 30,000 долларын тэр хэмжээгээр их байгаа хэмжээгээр тэр хүнийг хөнөө. Тэр хүн хичнээх дарахад унтахтаа зөв унтаагүй займал биш байвал суухтаа зөв суухгүй ёс бос суудлаар суувал одоо би тавэ тэрингээ суугаад энэ сандал бол яг одоо юм энэ дээр би газар сууна гэлтэй байж шүү дээ. Ер нь бол жоохон хэцүүлтэй байна. Гэртээ ядаж тийм ээ. Очоод нэг хүн чинь нэг нийт амьдралынхаа хугацааны 1/3-д нь унтдаг, 1/3-д нь суудаг ойролцоогоо шүү дээ. Тэгээ нөгөө төгтөнд бус төвлөлтүүд явж байгаа шүү дээ. Тэхэн зэрэгэд
тэрний нэг гэрт бас мэдэн байх үү тийм ээ. Яг ч унтхнууд ихэнх гэнэ шүү дээ. Тэгэхэд ядаж нэг газар унтчихдаг байл та. Тэгвэл зөв суучдаг байл та тийм гэртээ. Тэгэхэд 60-аад оны үед мань мэдтэй одоо цугал чацуул энэ Монголын ахуйчин сандал орж ирсэн юм биш. Тэгээд нэг нийгмийн гаралтай өвчин гэж ярьдаг. Эмчнэрийн сөрхөө оншилт. Нийгмийн гаралтай өвчин гэдэг чинь тэр шүү дээ. Зүрх судасны өвчин буруу суулт гаж ёс бос суулт шүү дээ. Хүндийн төв нь буруу төвлөрөөд. Тэнгүүт энэ дээр чинь нуруу нуухны өвчтэй болоод тэрэг явж байгаа шүү дээ. Дараа нэг ирэхд гоё эсхий дивсэж байгаа л үзэлцсэнтэй тэгвэл. Гэхдээ төвлөхгүй шүү дээ. Тэг буруу сай. Харин нэрийн болж игэл энэ нэвтрүүлгүй те олон төрж байгаа юм чинь. Нэг тэр рүү шилжээд Явал зүгээр надад сайхан сууж байгаа тесгэн дээр. За гоё санаа өгдөө. Баярлалаа хүмүүс. Ямар ч байсан тана гал үндэстэн холбоонд одоо их үйл иргэн түгэн дэлгэрж монголчууд энэ гал гэдэг үгээ бас хэжилдэг мэдэрдэг бол бас үндэстэн гэдгийг ойлгодог бол бас үйл иргэч нь үргэлж дэлгэрэх болтгой. Ямар ч байсан монголын энэ ихэн хэвлэл бүрлдэж байгаа тэр монгол цус хүртэл төрөөд аюу ухаан боловслоод төрхтөө энэ горьх гэж юу гэдэг юм мод гэж юу гэдэг эхлээд үүсэх айлгөр геометр байл. Тэ энэ миний гар шүү. Гэхдээ энэ мод эс энэ мод бас ингэдэг найгаад байна. Энэ салхинд ингэ найхаар ямар шум энэ голны чимээ гэдэг чинь би юм байна гэдэг энэ ойлгодог хичээл ордог болосоо гэж ерөө энд таны үл эрэг маш чухал юм байна. Баярлалаа. Сайн баярлалаа. А ерөөл Батөр шиг. За. Хин нэг нь алдар шиг хүсэгтэй галдан шатааж үмэн самун дэгдээдэг байхад аа нөгөө нэг нь төрсөн өдрийнхөө баярт ариунаа гэрч дуулаасаа гэж хүсдэг. Эсвэл Монгол улсын анхны эмэгтэй ерөнхийлөгчөөр сонгогдохыг бит түүхэн санаашилж явдаг үсгүй байдаг бол зүгээр л найзынхаасаа илүү чамд цог худалдаж авна гэдэг хин нэгэнд туйлын ирэх юм санагдана. Сайхан үсгүй тайртай гэдгээ хэлхийг чин сэтгэлээсээ хүсэвч хэлж чадахгүй явсаар өгөн болсон нэг ч бас байдаг. Гэхдээ та юу ч хүсч болно. Харин хүслээ биелүүлнэ гэдэг хамгийн чухал. Дунж продакшн танд таны хүслийг биелүүлэхийн тулд зохиолыг нь бичэн зохион байгуулна. Та хэн байсан нь сонь биш. Хэн болсон нь хамгийн чухал. Бид хоол идэхдээ мөрөөдөж идэхгүй шүү. Бид зорж идэхгүй, бид хүсэж идэх. Тэгээ би юу гэж хэлэх гэдэг нь хүн хүсэл хэрэгтэй. Алтан бууга ресторан. Та бүхнийг урьж байна. Манайхан 150-аас 200 хүний багтаамжтай. Аз Европ хоолны тансаг